сайн байцгаана уу? Recap-гонд дахин тавтай морил. Өнөөдөр би та бүхэнд хард удагч нэртэй шинэ уран зөгнөл анимыг танилцуулъя. Түүх шинэ ертөнцид дөнгөж дахин төрсөн Келвин нэртэй залуугаа ихшдэг. Тэрээр бурхны алдаанаас болж нас барсан тул шинэ амьдарчдаа эзэмших чадвараа өөрөө сонгохыг зөвшөөрчээ. Келвин хаанад байгаагаа огт мэдэхгүй сэрэх бөгөөд түүнийг шинэ ертөнцид тавтай морилно гэсэн зэсгэж байна. Тэрээр их товчийг дайхад түүнийг өвтнө хотоо хоолой сансагтаж өгшөв. Түүнийг уран зөгнөлт ертөнцид дахин төрсөн бөгөөд эзэн хүчтэй чадварын төлөө өөрөө зөвшөөрч дорсонжээ осцоосон болохыг хийж өгнө. Өнгөрсөн үеийн би яагаад дорсонжээ осцохыг зөвшөөрсөн юм бол гэж Келвин мэл гайхна. Түүний сонгосон чадваруудыг харуулсан төлөв байдлын цонх нэгтэн. Түүнд эс зэрэгчийн дуудах чадвар болон төшин их бүрт үзүүлэлттэй хоёр дахин нэмэгдүүлэх чадвар байв. Чадваруудаа харсан Келвин оёжтой гарахтаа сэтгэл нь маш их хөдлөнө. Дуу хоолой түнд ойролцоо хот руу явж адал явдал хайгч болохын тулд гэрдээ бүртгүүлэхийг зөвлөдөг. Зандаа Келвин дорсонжоо осцгуулснаа санаж тэснээс өөрийнх нь оёжт нэгтгэсгийг сан. Энэ зэс нь үнэндээ түүний дорсож өөрийн зарц болохыг гуйсан дахин төрөлтийн дагн Мельфина байсан бөгөөд дагн ажлаасаа амарч тавахын тулд түүний хүсэлтийг зөвшөөрсөн байжээ. Келвин дурсамжгүй байж түүнд яаж дурж чадсандаа гайхна. Тэр дагныг дуудаж чадах хэсгээ асуухад дагнаа түүнийг илүү хүчтэй болж манайхаа нэмэгдүүлэх хэрэгтэй гэж хэлдэг. Тэрээр адал явж хайгчдын гişтэд ирж дуудагч чадвараа ноцсон жирийн шитнэр бүртгүүлсэн бөгөөд очирна. Мельфин дуудагчид маш ховортол хаад тэднийг олж авахын тулд дайнд идээдэг гэж тайлбарлав. Тэрээр хамгийн доод их зэрэглээс эхлэх бөгөөд ажилтны түнд зөвхөн өөрийнхөө зэрэглээс нэг шат ахсан даалгавар очихыг мөн дараалсан 10 даалгавар биелүүлж бол зэрэглэл архих боломжтойг тайлбарж өгнө. Тэрээр цэнхэр цаг шахаануудыг устгах анхны даалгавраа тэр шид чадвараа нэмэгдүүлэхэд туслах модон тайг авч талбар руу зөвлөнө. Тэр гурванлаг шавхаатай таарч бөгөөд Мельфина түнд нөгөө эс зэрэглэлийн өнлөх мөлмий чадвараа туршиж үзхийг хэлдэг. Энэ нь лаг шавхааны бүх үзүүлэлтийг харах боломжийг олгох бөгөөд эс зэрэглэлд тэрээр өөрөөсөө зөөхтлөх төснөөс дээш хүмүүсийн үзүүлэлтийг харж чаддаг байна. Мельфина түнд ихлээд шархтуулж чадвал түүнийг номхотгож чадна гэж хэлв. Келвин нэг цахилтаар алчгүй тулд шид хэрэглэхгүй таягараа тогтлно. Түүнийг гайшруулж лаг шавхаанууд бадснаас илүү хүчтэй байсан ч эцэст нь тэр цахилт өгч номхотгоход хангалттай солиулж чаддаг. Номхотгох ажил амжилттай болж тэр түнд Клото гэж нэр өгөв. Тэр түүнийг дуутахад Клото дэш доош өсөрч өөрийн гэсэн зан арын шинтэй болсон мэт харагдана. Тэд Клототой хамт дахин хэдэн лаг шавхаатай тосолдно. Келвин салхин шидээ ашиглан нэг лаг шавхааг нэг цогцоор устгах бөгөөд Клототой орчгүй жаагаад нөгөөг нь бицтарна. Клото өөрийнх нь дуудлагын амтан болсноос хойш хамаагүй хүчтэй болсныг Келвин анзаардаг. Мельфина түүний эс зэрэглэлийн дуудагч чадвар нь зарц нарийнх нь бүх үзүүлэлтийг 100-аар нэмэгдүүлдэг гэж тайлбарлав. Тэрээр мөн энэ ертөнцид бусад дуудагчид зөвхөн бие эсвэл зэрэглэлийн байхад Келвинийг цорын ганц эс зэрэглэлийн дуудагч гэдгийг хэлнэ. Келвин хотод буцаж ирээд хоногшхтын буудал хайна. Замдаа тэрээр торонд түүжигдсэн элвийг харна. Энэ ертөнцид боочлол түгээмэл байгаад тэрээр сэтгэл дундуур байсан ч энэ талаар бодохгүй байхыг хичээнэ. Тэр дийн буудал дөрөв авч энэ ертөнцийн анхны хоолой амтхан идэнэ. Келвин төгсөн ахиж шин чадваруудад суралцж эхэлнэ. Тэрээр үзүүлэлтүүд болон дуудах чадвараа бусдаас нөх боломжийг олгодог, нуун дарагдуулах чадварт суралцдаг. Клото бүр аврах том ховдөглаг шавхай болон хөвсөж чаджээ. 7 хоногийн дараа Келвин аж хэдийн эцэрвшиж тэссэн байв. Даалгавраа ганцаараа биелүүлж, ийм хурдан зэрэглэл агсан нь бусдын анхаарлыг татаж эхэлнэ. Ди зэрэглэлийн адал явдал хайгч Кашиш өөрийгөө танилцуулна. Тэрээр гэрдийн дунд шинэ адал явдал хайгчдыг дарамж пара алдартай байв. Тэрээр Келвинд хар сонсон рейцерийн ангуучлал хийхдээ зэрэглэлийн багтан нэгтгэх санал болгоно. Үнэлэх чадварынхаа тусламжтайгаар Келвин Кашилыг алуурчин гэсэн гүншигтэй болохыг олж харна. Тэр багтан нэгдэхийн оронд хинэн мангасыг төрүүлж алж чадхаа үзэж өрсөлдөө гэсэн санал тавина. Кашил явж өөрийн гинт хэрэгтэн багийн гишүүд болох Гимэл болон Раж нартай нэгтэн. Тэд сүйдсэн цайзууд Келвинийг алхахаар хувилдж байв. Кашиш багийн хонтойгоо ирэхэд бүх мангасууд аль хэдийн хүссэн байхыг хараад мэж гайхна. Келвин гарч ирэн тэдний хувилдааныг нэгт харсан гэдгээ хэлж тэднийг тулаанд дуудана. Тэрээр өөрлөө шууд дайрсан Ражиг доог тохоо хийнэ. Тэрээр Келвиний нуун дарагдуулах чадвараараа нуусан занган дондог. Раж гоцож шилж эхлэхэд Келвин салхин шидээрээ товчлох бөгөөд Гимэл цогтхыг оролдоно. Гэвч Клото түүний гайх замыг хааж буцаж хөөнө. Клото Гимэлийг нэг цохилтоор унгаж Ражиг хүлж архина. Кашиш Келвин зүү дайрсан боловч мөн л амархан задуулна. Тэд туслахын тулд шин тоглогчдыг ангууч хийдэг байснаа хүлээх бөгөөд Келвин тэднийг тушаахаар хурж орхив. Үүний дараа Келвин ангуучлалаа өргөжлөж өнөөх мангастай таарсан багтан нэгтгэхийг санал болгоно. Түүний нэрийг Жерард гэдэг бөгөөд Келвинд чихэр хүртэл өгдөг. Яг л хөвсөн авгаах шиг санснаас хамаагүй найрсан нэгэн байж таарав.
Жерард өөрийгөө урд нь хүнээр эзэр байсан ч нас барсныхаа дараа харсанс болсон гэж тайлбарлав. Тэр Кэвинд нэгдхийг зөвшөөрөхөөс өмнө ихлээд түүний хүчийг үзэх ёстой гин. Тэд тослох бөгөөд Жерард Клотогийн бүх тогтолцоог хайж чаддаг. Жерард Кэвин рүү цавчиж, Кэвин үнийг арай ядан болтдог бөгөөд Клото үргэлжлүүлэн давтална. Кэвин агаарын шидэ ашигласан Жерардын хөдөлгөөнийг хязгааршина. Жерард өөрийн зорилгоо санддаг бөгөөд тэрээр өөрийн зүтгэж байсан хаан тусыг сүдгэж эхнэр охиных нь нөхөж хүргэсэн гэлтраа нэртэй Эфес өшөөгөө хой хүсдэг байна. Энэхүү дурсамжтайгаа хамт Жерард Кэвиний шидээс малтарч түүнлүү дайрав. Кэвин түүнийг дахин хөлж Клото Жерард руу аврах том туяагаар давтална. Маргааш нь Кэвин даалгавраа биелүүлсний нотлохоо олгон Жерардын хоёрыг дуусганы хэсгийг авчирч өгнө. Гэгдийнхэн бүгд түүний амжилтад гайхан бишин. Үүн дээр гişшид барьсан нь нэмэгдэж, Кэвинди зэрэглэлрүү тусгаалan дэвших авдаг. Жерард Клото болон Мельфина нарын хамт Кэвиний шинэ мангас болон нэгтэн. Кэвин гэлдийн мастер Леотой таарчлах бөгөөд Лео түүнээс өөр ертөнцөөс ирсэн эсхийг асуухад тэр ирж цочирддаг. Леогийн үнэт чадвар өөрийнх нь нуун дарагдуулах чадвараас хүчтэй тул түүний бүх үзүүлэлт чадварыг харж чадаж байгаа Кэвин ойлгоно. Гэлдийн мастерын өрөөнд Кэвин дуудагч гэдгээ хүлээн зөвшөөрөхөөс өөр арга олцсонгүй. Тэрээр Леогоос яагаад гişшлийн талаар юу ч хийгээгүйг асуухад Лео гişшийг азуурчин гэдгийг мэддэг байснаа хүлээн зөвшөөрнө. Гэвч тэрээр Драйсон усын язгууртан байсан тул нотлохоо хэрэгтэй байсан бөгөөд түүнийг зохицуулж өгсөн Кэвин талархаж байгаагаа хэлв. Ярианыхаа гол сэдвт орж Лео Кэвинтэй найзлах хүсэлтэй байгаагаа илэрхийлээд урд нь дөрмөөс ариун гүрний бааtruуд шиг бүсэд ертөнцийн хүмүүстэй уулзчихснаа дуртана. Мельфина тэднийг дахин төрүүлсэн хүн нь өөрөө байсныг тэмдэглээд Кэвинд дараа нь илүү хийж өгөх амжин. Лео дөрмөөсийн бааtruудын тухай үргэлжлүүлэн тайлбарлаж ээж чимэгтэй чөтгөрийн хаан дахин сэргэх тухай зөвнөснийг хэлнэ. Чөтгөрийн хааны нөлөөгөөр бүсэд бүх мангасууд илүү хүчтэй догшин ширүүн болж өгчээ. Кэвинийг аль хэдийн эс зэрвлийн адил явдал хайрчин чадварыг эзэмсэн байхыг харсан Лео түүнээс бааtruудын оронд хотыг хамгаалж өгөхийг хүснэ. Лео түүний зэрвлийг ахиулах, дааш хортон туслах зэрэг хэд хэдэн урамшуулал санал болгосны дараа тэд төхөлцөнд хүрдэг. Үүний дараа дийн буудалтаа буцаж ирэхэд буудлын эзэнглэр түүнийг зэрвлэж ахисанд баяр хүргэнэ. Өрөөндөө үдийн хоолой эдингээ Кэвин Мельфинагаас дөрмөсийн бааtruудын талаар асууна. Тэрээр нэг жилийн өмнө дөрмөс гүрний иш чимхтэй дуудлагын зан үйл үйлдсэн. Тус өөр хүмүүсийг дахин төрүүлсэн бөгөөд тэднийг царай зүс мэдлэг боловсрол орон сонгосон гэж хэлв. Үүнийг сонсоод Кэвин ховдог чадварыг нь ачаар хат болохсаа болгон ашиглаж байсан Клотогоос шагналын мөнгө гаргаж авдаг. Тэрээр боолуудыг худалдааж буй нарийн гудамжлуу зөвлөнө. Тэрээр Жерардд нэг боолыг өөрийн нарийн хамгаалагч болгохоор бэлтгэхээр төлөвлөж байгаагаа хэлнэ. Бүлгийнхээ хүчийг нэмэхийн тулд Кэвин нэгэн бохор гудамжинд очиж өмнөх өдөр харсан хагас ишвхнийг олж хана. Тэрээр харагдсан тул гар хүрсэн бүхнийг шатаадаг учраас хинч түүнийг хөдөлж авахыг хүсдэггүй гэдгийг боолын худалдаачин хэлнэ. Кэвин өөрийн үнэлгээний ур чадвараараа түүнийг Гаспзоны хааны хараалд өртсөн байхыг олж мэднэ. Энэ хараалыг тайлах царийн ганц арга нь аз зэрэгчлийн гэгэн ивэл химэг цагаан шид болохыг тэрээр Мельфинаас мэдж авна. Эшфхэн түүнийг ширтсээр хоцрох бөгөөд удалгүй Кэвин буцаж ирээд түүнийг хөдөлж авахыг санал болгоно. Боолын худалдаачин яагаад харагдсан боол авах гээд байгааг нь гайхавч Кэвин түүнд удаа арт өгөхөд боолыг хүлээлгэж өгнө. Тэд буудлын руу буцах зандаа Эшфхэн өөрийгөө Эфил гэж танилцуулаад өөрийг нь хөдөлж авсанд Кэвин талархаж байгаа илэрхийлнэ. Кэвинийг ойртоход тэрээр өөрийн хараалаараа түүнийг бэртээхээс айж хойш хорно. Кэвин түүнд гэгээ ивэл шидээр ашиглан хараалыг нь тайлснаар тэрээр амьдуртаа анх удаа хүнд хүрч чадхаар болно. Эфис Кэвинд чин сэтгэлээсээ талархан ойлгох бөгөөд үүний дараа тэдний буудлын руу буцна. Тэнд Эфисийг гişэр өөрийн асрамжинд авч шивэрчин хөтсөмсгөн. Тэд хамтдаа оройн хоол идэнэ. Үүний дараа Кэвин өөрийгөө дуудагч гэхээ хийж нууцаад ирхэн. Түүнийг Жерард болон Клототой танилцуулна. Тэрээр түүнд ур чадварын оноогоо хувааж хотон тусалж бие даан шийдвэр гаргаж сурахын тулд өрөөн сонгуулна. Гэвч шөнө нь тэднийг оронд хамтан тас өөр аргагүй төрч Кэвин нойргүй хонно. Нэг сарын дараа Эфесоны хааны Южиг харвааны ур чадвартай хослуулсан өөрийн гэсэн өвөрмөц чадварыг эзэмшиж аюултай харваж болно. Гэлдийн нарийн бичиг Энжи тэдэнд дахин нэг даасгаараа амжилттай биелүүлсэнд нь баяр хүргэнэ. Энжи Эфестэй найзууд болсон бөгөөд түүнд хотод шинээр нэгдсэн амтны кафе хийгээд ирнэ. Тэд тийшээ очиж үзэхээр шийдэж Эфел маргааш нь Кэвинийг хамт явахыг орина. Маргааш нь гурвуулаа уулзах бөгөөд Кэвин Эфелийн хүрхэн харагдаж байгаа талмаарна. Тэд кафе руу явах бөгөөд Эфел түүнийг хоолцохыг оролдох үед Кэвин хичээж 90 тойрныхон тэднийг атархан ширтнэ. Гинт Трайзаны 3 дугаар хүн тайж Табер 2 хамгаалагчийн хамт тэднийг өмөөж ширээг нь хөмөрж орхино. Хүн тайжих зантаагаар хамгаалагчтай Энжи Эфел 2-ыг барьж авахыг тушаахад Кэвин тэднийг зодож хол шиднэ. Кэвин хүн тайжийг өөрийн шидээр хүлж ямар хэрэгээр явж байгаагаа тайлбарлахыг шаардна.
Табера өөрийн муу нэр хүндийг өсгөхийн тулд цуутай. Хүчтэй адал явж хайгчийг хүслэхээр ирснэ хүлээв. Кэлвин өөрийгөө тэрхүү адал явж хайгч болохоо хийж Таберагийн сонсыг шууд татгалцсан. Үүний зэрэгцээ Мельфина дурмасын сүмд цочилж зөнч Колеттийн өмнө гарч ийн. Колет түнд баатрууд ихэн хүйчж байгааг харуулах бөгөөд Мельфина шин зөвнөж дамжуулна. Тэрээр баатруудад баруун зөвхт байгаа бузар муугтар хаяг тушааж Кэлвиний байгаа партходоос хол байхыг анхааруулна. Баатруудыг ирэх үед Мельфина явж таарах бөгөөд Колет тэдэнд шин даасгарыг нь дуулгана. Дэм бодж буцаж ирэхэд Эфил Кэлвинээс өөрийг нь сэтгэж татан гэж боддог эсхийг асууж түүнийг сандрахсны эцэс тайраа хичхийнэ. Кэлвин түүнийг тайвшруулах чихэн одоо хүртэл бол хിവэр байгаа. Тул давуу талаа ашиглаж байгаа мэд санагдаж хүслээ барина. Маргааш нь Мельфина Кэлвинд дурмасын баатруудын үзүүлэлтийг харуулна. Бүтэн нэг жил өнгөрсөн байхад тэд дөнгөж 50 орчим төвшөнтэй байгааг харсан Кэлвинд ямар ч сэтгэвч төрөхгүй. Мельфина ч мөн тэдэнд урам нь хугарах бөгөөд Кэлвин тэднийг хэдийнэ гүйцэж төрүүлэх төгснийг анзаарна. Гэвч тэдний яриаг тасалж гэртээс Кэлвинийг дуудсан тухай дуулгана. Кэлвин Лиатай уулзахад тэрээр Гүлвиний нууц өрөөнөөс лацтан төгссөн чөтгөр олцсон тухай хэлнэ. Мельфин түнд чөтгөрүүд бол энэ дэлхийн хамгийн хүчирхэг амьтдын нэг гэдгийг тайлбарлана. Лио түүнийг Трайзаныхон тайжруудаар ч асууж тарсныг сануулхад Кэлвин даасгаврыг хурдан хүлээн авна. Кэлвин бүжгийнхээ хамт гөлөглөө нэвтэрч агуугаар дамжин нууц өрөөнд хүрч ачна. Тэднийг татвар шарахад лацдаж төгссөн чөтгөр байх бөгөөд тэнд өөрийгөө тэргүүн чөтгөр Виктор гэж танилцуулах өөр нэг чөтгөр өгтөн. Кэлвин төвжигдсэн чөтгөрийн тухай асуухад Виктор түүнийг хамгийн сүүлд ялагдсан чөтгөрийн хааны охин Сире болохыг хэлнэ. Түүнийг зөвхөн хүн тайлж чадах шидээр шатсан бөгөөд Виктор Кэлвинийг идэж тэрхүү чадварыг олж авахыг хүсжээ. Үүний дараа тэрээр охиныг идэж өөрөө дараагийн чөтгөрийн хаан болохоор төлөвлөжээ. Виктор гарцыг хааж тэдэн зүү дайрах болгоч Жерард түүний давталгааг хааж амжина. Кэлвин түүний хөдөлгөөнийг хязгаарлахыг оролдох боловч Виктор шидийг нь хязбархан эрдэнэ. Виктор хар шидээрээ арга гиснүүдийг дуудаж хүчээ кэнсэржүүлэхэд Кэлвин ийм хүчтэй дайсантай тасандаа баярлана. Арга гиснүүд дайрах боловч Кэлвин болон түүний нөхөд өөрсдийгөө хамгаалж тэднийг хэлбэрхэн устгаж орхино. Виктор тэдний багийн ажиллагааг биширч дараа нь газрыг цохиж утаан хүчийг үүсгэнэ. Гэвч Кэлвин өөрийн шидээр түүнийг мөрдөж газар доороос хийх дараагийн хөдөлгөөнийг нь өөрт чинь таамаглана. Виктор газар доороос дайрагч Кэлвиний анхааруулсны ачаас Жерар цавчтыг хааж чадна. Нэгэн гар Кэлвинийг барьж авахаар дайрагч тэрээр болтож амжих бөгөөд Виктор Жерарыг хүчээр даран хол шиднэ. Виктор гараараа Кэлвин рүү үргэлжлүүлэн дайрч түүнд улам мордно. Кэлвин Клодыг дуутахад тэрээр Викторийн гарт наалдаж шидийг нь савч эхэлнэ. Викторийн анхаарч санаж байх хооронд Кэлвин хүлэрч шидээ ашиглан түүний нэг гарыг нь шатцна. Викторийг мулцахыг оролдох үед Кэлвин өөрийн хуйлширтын ир шидээр Жерарын сэлмийг хүчрхэгжүүлнэ. Виктор нөгөө гараараа сөрөг давталгаа хийхийг оролдох боловч Эфес ногчиндаа гарч ирэн дүжид самар харвна. Виктор самыг хааж нэг гараа зэрэслэх бөгөөд тэр хооронд Жерар талайн засаж нөгөө гарыг нь тас завчна. Виктор бууст хийсгүй. Хар утаагаар өөрийгөө хочин хувирч эхэлнэ. Гөрвөл түүнийг хувирч дуусахаас өмнө дайрахыг оролдох боловч хэдийн хоцорсон байв. Шин дүртэй болсон Виктор дайрахаар ухсхийхэд Жерар түүнийг хааж бүр хойш нь түшиж чадна. Виктор дайртаа өргөжлүүлж улмаар Жерарыг унгаж орхино. Эфис самараа дэмжлэг үзүүлж Кэлвин Клотог дуудан түнлөө өө олон хараагцсан зэсгэр бороо оруулна. Эдгээр нь бүгд Кэлвиний дархны ажлын бүтгэгдсэн бүтээлүүд байх бөгөөд тэд хандсан давталгаанд ашиглана. Кэлвин, Эфил, Клото нар бүгд өөрсдийн хамгийн хүчтэй хөдөлгөөнөөрөө зэрэг дайрч Викторийг бод нэрхэн. Тэрээр шидэгдэн унахтаа чулуун багныг хугалж тэр нь Сира руу чиглэн унана. Виктор эцсийн хүчээ шавхан түүнийг хамгаалж газар дунах болно. Кэлвин түүнээс яагаад ханыг хамгаалсныг асуухад Виктор Сирэг хизээч идэх бодлого байснаа хүлээн зөвшөөрнө. Үнэн дээр Виктор Сирагийн асран хамгаалагч байсан бөгөөд түүнд тултахыг зааж өгсөн цорын ганц ханан байжээ. Охины эцэг эзэмт гүрний батраас түүнийг хамгаалж өгөхийнхээ өмнө Сирэг аюулгүй байшихын тулд цацдаж Викторт манаж байхыг даашгсан гэж тэрээр тайлбарлана. Виктор Сирэг арай салдаараа 90 үед сэрэж дараагийн чөтгөрийн хаанаар цэвруулахаар төлөвлөж байжээ. Виктор өхийн өмнөх эцсийн хүсэлттэй Кэлвин Сирэг бүжигтэй авч дэшийн ертөнцийг харуулахыг гуйна. Сира дараагийн чөтгөрийн хаан болох ёстой байсан ч Кэлвин зөвшөөрч Виктор амар амгалан юмсгаж хураана. Кэлвин түүний лацыг тайлахад Сираас сэрч нөхцөл байдлыг ухаарад Викторийн төлөө уйлна. Кэлвин бүсэд адал явж хайгчдад амжилтаа тажигнахтаа Сирэг Викторийн хохирогчдын нэг байсан мэтэрч ижихнэ. Тэрээр шидэд төсний болтны төсрөнгчтэйгээр өөрийн далавч еврейг бусдаас нууж чаддаг болно. Энэ хооронд Жерарс зэрэглэлийн мангас болох Английн хүчиг баатрийн командлагч болон хувирч үзүүлэлт нь насар ихээр нэмэгдэнэ. Сира баг дорхтой
санаа зовох боловч Кэлвин өөрийн сэтгэлийг нууцлах чадвараар Чөтгөрийн хааны охин гэдгийг нь хийн ч мэдэхгүй гэж түүнийг тайвшруулна. Багийнхан хоцроо бицэх бөгөөд Сира эргэн тавны бүх зүйлийг харж гайхан баярч хүрнэ. Тэрээр үргэлж ганцаараа байсан тул энэ нь түүний хотод ирч буй анхны тохиолдол байв. Дараа нь Кэлвин гэлтэд Хьютой уулзах бөгөөд Хьюа түүнийг Викторийг ясныхын төлөө Аз зэрэгс рүү төшөөлнө. Түүнийг дэм бодолд буцаж ирэхэд цас ахсныг нь тэмдэглэх гинтийн баяр хөтөн авна. Тэд галзуу шинийг өнгөрөөж эцэст нь бүгд гадаас хатуу тасарч онцгаана. Гадаас Сира өөрийн хүүхэд насны ганцанд байсан Викторийн араас хөшөтөн сон. Тэрээр Викторийн дурсгал зөрөөж дэлхийн ертөнцийг таньж мэдхээр ялангуяа түүний амарч байсан жилийн далайг үзэж сэрч сурахаар шийднэ. Хэсэг хугацааны дараа Кэлвин Эфес хоёрын урс хийж чадварс зэрэгжиж төрж багийнхан шин тоног төхөөрөмжтэй болно. Сира Викторийн хоёроор хийсэн шинэ хувцас. Хоёрт бэлээ авах бөгөөд Жира шинж төрийн сэлэнтэй болно. Дэний нас чавтан урьж дуусаад Кэлвин ядарсан тул Эфес түүнд хоол хийж өгөхөр болов. Тэрээр будаа нэгсэн боловч Эфес тэр нь юу болохыг мэдсэнгүй. Энэ ертөнцид ирснээсээ хойш идэж чадаагүй будаага Кэлвин маш их хэрэгсэнжлэв. Тэд будаа олд хамгаалжтэй. Бас Сира хорвоо ертөнцийг илүү таних талан эргийн торож хатыг зорив. Малфин алах болсон тул Жирар дүүнийг мэдэгдэж тэрээр Кэлвинийг өөрийг нь дуудаж чадахгүй. Учираас бодит ертөнцид нэгхийн тулд өөрийн төлөөлөгчдийн аль нэгэнд нэвтрэхээр яснаа хэлсэн байжээ. Жирард Малфинэд Бартвага хоёр бүсгүй таталгасан дах гэж сэжвэв. Тэдний аяллаа явцад тэргүүдийг нэгэн эмэгтэй зогсоож хэсэг дэрэмчэд гарч ирэв. Тэд өөрсдийгөө хар сарх хэмээх зартай бүлэглэж хэмээн сархив. Кэлвин тэдний чадварыг шалгаад өвдөө 30 орчим төгснөх болохыг харав. Тэр Сира тэднийг зохицуулахыг даалгаж шинэ хоёрт бэжигээ хэвшгүй байхыг сануулв. Сира нэг дэрэмжнийг цавхиж нисгсэн бөгөөд түүнийг тим солдороо байсанд гайхав. Нэг дэрэмжин аваргалахаар дайрсан ч Сира түүнийг хижбархан зогсоож цааш төшгөв. Сира тэднийг бүгдийг нь хүсэн ч нөгөө эмэгтэй дараа далан төгснөх гэж гайхуулсан Кэлвиний сонирхол төрж түүнээс байцаав. Баг тороожид ирж Сира талайг хараад гүширч Виктортай хамт сэрнэ гэсэн амлалтаа санав. Кэлвин түүнд зааж өгөхийг зөвшөөрсөн ч эхлээд тэд гэлдэд очиж дэрэмждийг тушаав. Кэлвин торож хотын гэлдийн мастер мистэй уулзав. Тэрээр урд нь нэг багт байсан Хьюагаас Кэлвиний тухай бүгдийг сонссон байв. Кэлвин мистэд хар сарх. Нэг дараагуул үнэндээ Тризоны аварга Кристо рич болохыг дуулгав. Тэрээр бүлгийг устгасан дүр эссэн ч хөшгөний ардаас өдөртөж хууль бус боолын хөдөлтөнд орцож байжээ. Кристоф хотод байгаа чангалтай натлах баримтгүйгээр түүнийг буруутгаж чадахгүй байв. Кэлвин үнэндээ Кристофыг ердөө дашин төгснөх ямар ч сорьж болохгүй гэж үзэн нэгийг санагсангүй. Гэнт Кэлвин эзэнт гүрний баатруудын уур амьсгалыг мэдэрч тэд дээрэмчдийг зохицуулж чадна гэж зөвлөв. Энэ зөвлөмжийн дагуу Мист баатруудаас дээрэмчдийн нуусчийг шалахыг хүсв. Ард түмэнд туслахыг хүссэн тэд хүсэлтийг хүлээн авсан ч Кэлвинд өөр төжөөлөхөө байлаа. Дээрэмчдийн нуурчинд хулгайлагдсан эмэгтэйчүүдийн өрөө байв. Нэг дээрэмчин нуурч 90 охидын нэгийг барихыг завдсан ч Кэлвин гарч ирж Жирард түүнийг ухаан алдууллаа. Тэр хооронд Кристоф болон түүний тослоход нэг ангиа алдсан тухайга хэлцэж байв. Хаалга тогшигтуунаар Кэлвиний баг хүчээр цөмрөн орж ирэв. Кристоф нүхтийнхээ өсийг авахыг хүссэн ч Кэлвин тэдэнтэй тослох гэж тэнд ирээгүй байлаа. Тэрээр гол үйл явдлыг бэлтгэхийн тулд Кристофтай хийх ажлаа хортон дуусгав. Баатрууд нуурчинд ирээд тэнд хинч байхгүй агаад гайхав. Тэд Клототой таарч тус паяг завдсан ч нэгэн бол түүнийг аврагчийнх нь химээ хамгаалав. Тэд өөрсдийгөө Дерамисын баатрууд химээн танилцуулав. Үүнийг сонсоод бүх боолуудын сэтгэл амрав. Баатруудын нэг нь мөн дуудагч байсан тул Клототой ярилцаж чадав. Тэрээр Клото боолуудыг хамгаалахаар үлдсэн болохыг бусдад хэлв. Боолуудын нэг нь баатруудад хандан Кэлвинд дээрэмчдийг даахад нь туслахыг хүсв. Баатрууд урагш яран очтол Кристоф болон түүний туслахуд шашин дээр ясагтан шүтэж байв. Тэднийг боолуудыг аварсан адил явдал хайрчид гэж бодно. Кэлвин ба түүний баг дээрэмчид болж жижигшв. Ингээд тэд эзэнт гүрний дөрвөн баатар болох Тоя, Сэцуна, Мизука, Мияби нартай тулгарсаа. Кэлвин баатруудыг өдөн хатгаж тэмцээн дуудав. Тэрээр ганцаараа тэдний эсрэг толждохыг санаж болгоод яшигцэн нь ясагчийн тушаалыг даах нөхцөл тавив. Тоя ийм нэр төргөө арахаар толждохыг хүсээгүй ч Сэцуна түүнд анхааруулж хангалттай толждохыг ятгав. Тэд бүгд зөвшөөрч Кэлвиний тоглоомыг хүлээн авлаа. Баатруудыг төлөвлөгөө боловсруулах зөөр Эфес Кэлвиний төлөвлөгөөг хичээж баатруудаар Кристофын дэрэмжтэй холбоотой гэрчлүүлж Тризоны хамгаалалтыг тойрч гарах гэж үг хэлв. Жирард Кэлвинийг баатруудтай тулшихын тулд дэрэмчин болж жүжигчдэр жинхэнэ тулааны донтон химээ шогшроо. Эфес түүнд санаа зовж өөрөөс нь доогуур түгшнэх гээд тэднийг төтөө үнэж болохгүйг сануулв. Гэвч Кэлвин өөрийн чадвар болон шин чадвар заригч бэлигээ туршихыг маш их хүсэж байлаа. Баатрууд хүчээ зузаах хань тулд эхлээд өөрсдийн сүнснүүдийг дуудан дайрчтай эхлүүлв. Тоя урагштай ирсэн ч Кэлвин шидийн дэлбэрчдээр хариу барив.
Баатруудыг дайртаас хамгаалж явах хооронд Кэлвин хажуугаар нь хурдлан өнгөрч Мизука руу төхөв. Гэрч тэрээр өөрийн зууг дуудаж, зуг Кэлвин зууг хасаар үжээ. Кэлвин хурдаа нэмэгдүүлж, дөлнөөс болтож чаджээ. Тэр Миэбигийн ард гарч ирэн чадварсаар ихч Бэжигээ ашиглан түүний чадварыг хулгайшав. Бэжи бүр нэг удаад нэг чадварыг хулбарсах боломжтой Ксера тайлбаршиж, өөрийн нэг чадварыг Кэлвинд зээлүүлснэ хийжв. Үүний тусламжтайгаар Кэлвин Миэбигийн зэрэгцээ боловсруулалт хэмээх өөрмөц чадварыг хулгайжээ. Тоя туслахаар яарсан ч Кэлвин түүний зөвхлүүдээс болтов. Шицуна, Мизука нар Миэбигийн жигч байх хооронд Тоя орын зайн талаанд давуу талтай гэж Пюн ганцаараа толцсаар байв. Гэвч Кэлвин Серагийн эс зэрэгчийн тулаанчин чадварыг зээлсний ачаар эргүүлэн зөхөв. Тэр Тоёыг дарамтд оруулсан ч Шицуна түүнд туслахаар билээ. Кэлвин түүний цавчиртаас болтож өөрийгөө хамгаалж хаврах хан босгов. Шицуна юу ч зөсөж чаддаг. Өөрмөц чадвараа ашигласан ханыг ганц цавчиртаар өстөө. Гэрч ханаа сохолох гişинд Кэлвин түнсүү хөсгийв. Тэр түнсүү аврах том галын бөмбөг шидсэн ч Тоя урдуур нь орч дайлтыг хааж анжив. Мизука түүнийг имжлэгийг орчсон ч Тоя хизээ нэгэн цагт ч төрийн эзнийг ялахын тулд энэ зэрэг нь юу ч биш хэмээн зүгээр гитгээ хийв. Үүнд урсан эцэн түүнийг алхтан өөрийгөө зориулсанд нь бухимдаж, өөрийгөө хайрч, багийнхандаа найдах хэрэгтэй хийв. Мизука, Миэби нар ч үнийг зөвшөөрч Тоя уучлалтгүй байна. Тэд дахин баг болж толбоор төхрөв. Кэлвинийг тулаанаа үргэлжлүүлэхээр биччих үед нэгэн сүнс гарч ирж, Гэлбан гişлэр дэлбэрв. Мизука түүнийг байранд нь хөлдөөхийн тулд хүүдмийн шидээ ашиглаж, Миэби татварчлын шидээр түүний хөдөлгөөнийг улам хязгаарлав. Кэлвинийг хөдөлгөөнгүй болсны дараа Тоя Шицунаар түнсүү дайрлаа. Гэвч Кэлвин өөрийн тесвэрчдийн шидийг ашиглаж эргэн тойрондоо том дэлбэрт үүсгэв. Тоя Шицунаар дэлбэрчдэд өртсөн ч сүнснүүдийнхээ хамгаалалтын ачаар амьд үждэж чаджээ. Утаа замхрахад Кэлвин тэдний орчилгыг сайшаангаас отшив. Дэлбэрчдээс тэр огтхон ч шархтаагүй байсан баатрууд Мизука яхав. Кэлвин тэдний сонирхогчийн төвчний тактикийг шүмжилж хэрхэн сайжруулах талаар зөвлөгөө хүртэж өгөв. Тэрээр Тоёг өөрмөц чадвараа ашиглахгүй байгааг нь сануулв. Үүнийг нөөж чадахгүйгээ мэдсэн Тоя сэлмийнхээ жинхэнэ төрхийг гаргаж, хоёр сэлэн болгон хувааж, хос сэлмээр тулдах боломжтой болов. Тэр Кэлвин рүү дахин хөсгсөн бөгөөд багийнхан нь түүнийг дэмжив. Мизука өөрийн дээд шид болох хөлдөөсөн ийг ашиглаж аврах том мөсөн байгаа нь үүсгэн Кэлвинийг бүрэн хүч орхив. Миэби өөрийн хамгийн хүчрхэр туслах болох бонхны мангасыг дуудав. Сэрэ хажуунаас нь Кэлвинийг аврахыг санал болгосон ч тэрт толцов. Дараа нь Миэби хараагүй энергийн урсгалаар дайрсан ч Кэлвин өгтөө ашлыг шингээхийн тулд гол юмуудыг дуудав. Тэр тэдэнд 30 секунд тэсгийг тушаагаад хүнд байдлаас гарахын тулд шин шид бүтээж эхлэв. Ерөн шин шид бүтээхэд хэдэн өдөр зарцуулж цолгойлсон. Зэрэгцээ боловсруулалтын ачааш тэрээр энэ явцыг хурцгаж чаджээ. Мизука бусдаа шин шидний талаар анхааруулж, Шицуна голомодыг цавчин өстөв. Гэвч Кэлвин шидээ бүтээж дуусган энергийн урсгал гаргаж бүх мөсийг нэгэн зэрэг устган өрөөгөө чөлөөлөө. Шицун түүн рүү дайрч цавцсан боловч Кэлвин түүнээс хурдан байж гидслон цөхөв. Тэр хурдаараа мангасын дайртуудаас хэрбэрхэн болтон Миэбиг ухаан алдууллаа. Мизука лугаа унан тусчихыг оршсон боловч тэнгэрээс цохигдсон өнөв. Тоя түүнийг барьж аваад маш их хэрэгнэв. Тэр Кэлвин рүү ухаангүй дайрсан боловч эцэст нь ганцхан цогцоор ухаан авчлаа. Тоя эсрэхэд багийнхан нь бүгд түүнтэй хамт байв. Жаахан бол охин Клотогийн хамт Кэлвиний үүр дээр сууж исэн бөгөөд Тоя Кэлвинийг түүнийг явуулахыг шаардав. Кэлвин түүнийг сайн харахыг хичгээд охин өөрийн хүслээр тэнд байгааг мөн Кэлвин үнэндээ тэднийг аварсан гэж явж хайрч чадахыг тэр ухаарсаа. Тоя яагаад тэд зүгээр шийдэж болоогүй юм бэ? Хэмээн толгой нэргэв. Тэр үйл явдлыг тайшрах гэсэн боловч Кэлвин тэдэнд сайжрах зөвлөгөө өгч байсныг ухаарав. Тэрээр ясагтлаа хүлээн зөвшөөрч Кэлвинийг багшаа хэмээн дуудаж тасаглаа илэрхийлв. Кэлвин түүнд тушаалыг даахаар амлснаа сануулв. Тоя юунд ч бэлэн байсан ч Кэлвин тэднийг хуцаа тайш гэж тушаасанд бүгд ичв. Тэр тэднэр усны хувцас солиулаад бичгэж хийхээр 70 агуу даваачлаа. Баатрууд аврах 8-ачтай тэнцэлдэж баггүй зүдэн. Түүний ярьсан хитрхи зөөлөн хашгиргаатай тул зүсэж чадахгүй байлаа. Кэлвин үнийг уйдгартаагаар ажиглаж тэдэнд сайжрах аргуудыг ашиглан хэлнэ. Эцэст нь баатрууд 8-ачийг ярьж багийнхан үдийн хоолндоо засарчлаа. 8-ачтай ингэж зүдэрсэн тэд гөлмний бас сүлж төрийн эзэнтэй өрсөлдөгч боломжгүй Кэлвин санаалав. Хэрэг ярьж чадахгүй мангастай тааруул яах вэ гэж Кэлвин асуув. Энэ хооронд Сара гөлгөний бас босхолтог дэгээдэд гаргаад иржээ. Тоя ухарч бэлтгэлээ бацаагаад хүчрхэг болсон үедээ дахин толсон гэв.
Кишүний хариултад сэтгэл хангасан үлдэж луг зохицуулахаар явав. Үүний дараа баатрууд баруун твийн хүзэг онгоцон сууж зандаа гарлаа. Кишүн тэдэнд салшдын бишиг болохын зөвшөөрч тэд салах эсгүйцтв. Кишүн тэднийг одохыг харах зураа Жерартаас баруун твийн талаар асуулаа. Тэр газар бас Жерартын хаан толсыг сэтгсэн Ишвүүдийн их нутаг байв. Кишүн тэднээс шүгөө авахд хүчтэй болсон гэж хэлсэн. Кишүн үүнийг санаж байгаад Жерарт сэтгэл хөдлөж чадна байх гэж хариулав. Сара яригийг тасалж тэднийг Торижийн хатан хаанд дуудаж хойгдуулах. Тэд шилтгэн татсан бөгөөд Кишүн үүнийг Япон маягийн гэдгийг танив. Торижийн анхны хааныг бас өөр ертөнцөөс ирсэн гэдэг хэмээн Жерарт хэлв. Тэд шилтгэнд нэвтэрч хатан хаанд хүндэтгэж үзүүлв. Тэрээр дэрэнчдийн асуудлыг шийдэж дуу боссыг ярьсанд нь ташхаас илэрхийлв. Тэр шарин санал болгосон ч Кишүн зөвхөн баг зэрэг цагаан будаал өгсөв. Хатан хаан энэ хүсэлтийг гайхаж түүнд насан туршийн хангамж олгоо. Тэд найр хийж Кишүн эцэст нь цагаан будаа идэх боломжтой боллоо. Кишүнийг будаага цадтал нь нэдэж байхыг бүсд нь гайхан харна. Хэдэн өдрийн дараа Кишүн хатан хааны хүсэлтийг шилтгэн саатж байлаа. Эйфел түүнд үдийн хоолыг навчирсан бөгөөд тэр аль хэдийн бүх Япон хоолыг сорчээ. Хатан хаан Эфежийн хийсэн хоолыг хамгийн амттай гэд тэдэнтэй нэгдэв. Тэр Кишүнийг Эфежийг өөртөө нөхөхийг ятгахыг оролцсон ч татгалцсан хариу авлаа. Дараа нь тэр Кишүнийг Торижид үлдэж өөрийг нь биечлэн асрахыг санаж болгов. Гэвч тэр даруйд татгалцаж Партруу буцах цаг болсныг хэллээ. Хатан хаан тэдэнд шилж хаалгыг ашиглахыг зөвшөөрөв. Хотдоо буцаж ирээд Кишүн багийн хандаа зориулж шинэ байшин хөдөлж авлаа. Тэрээр чөлөөсөн хоёр боос болох хэлээ болно. Түүний охин Локанарыг гэрийн үйлчлэгчээр ажилд авав. Шөнө нь Кишүн шинэ орондоо тасаж өгөхгүй байлаа. Тэрээр Мишфинаг өөрийн биетээр ирж ирэхийг мэдрээд хортон баслаа. Тэрээр Кишүнд одоо өөрийг нь дуудаж болно. Бас зүрх сэтгэлийг нь эзэмдэнэ гэж хэлв. Кишүн түүнийг дуудмах цахиасан тэнгэр шиг дүр төрхөн нээж болов. Түүнийг юу бодож байгаа гэсэн хот Кишүн сандарч урд насандаа түүнд анхны харцаар дурснаа саналаа. Тэрээр багийн бүсэд гишүүдтэй бичлэн уулзаж өөрийгөө танилцуулав. Тэр Кишүнийг өөрийгөө түүний анхны эхнэр гэж дуудан тоглоом шалгам хийн. Мишфин өөрийг нь амжилттай дуудсны төлөө Кишүнд бэлэг өгөл. Тэр улаан цэцэг зурч хойд төрлийг төрүүлэгчтэйг нь хэмээн Кишүнийг ажиллав. Ажил хоёр үр дүнтэй бөгөөд ихнийхэн сартныг удаа үхлийн дайралтаас хамгаалах юм. Сара дараагийн бишпил тулаанда Кишүнтэй үнийг туршиж үзэхдээ баяртай байв. Удаа хүртүүн нь баатруудыг дуудах чадвар байлаа. Жерарт Лука хоёрыг харах зур Сара Мишфинатай биштгэж тулаа хийн. Сара гараж төрийн сагуур болгон хувирсан ч Мишфин тэнгисийн чадаараа хариу барив. Жад нас төгсөн ч Сарагийн сагуурч мөн адил сүйрв. Энэ хооронд Кишүн баатар дуудах талаар бодсон ч хэн нэгнийг дурлаагүй байхад нь хүчээр ирүүлэхгүй гэж санаа зовж байв. Сара Мишфина хоёрын тулаан хоёулаа энэ тэнцүү өрсөлдснөөр өндөрлөв. Жерарт тэднээс яагаад ийм нухацтай толцсныг асуулаа. Тэд Кишүнтэй хин нь хан донд хэрэгтэй болохын төлөө тэнцвэрсэн гэж хариулв. Үүний дараа Мишфина Кишүнийг шоколдоор гайхшруулв. Юу бодож байгааг нь асуухад Кишүн санаа зовнилоо хуваалцаж энэ ертөнцид яагаад баатарууд хэрэгтэй гэсв. Тэрээр бүх чөтгөрийн эзэд хоёр тусгай чадвартай байдлыг тайлбарлалаа. Эхнийх нь тэд хэнийг ч хамаагүй галзууруулж чаддаг явдсан. Хоёр дахь нь тэд ямар ч гэмтэл төртдөггүй халтшгүй байдал юм. Харин баатрууд өөр ертөнцөөс ирсэн тул шидэн өөр бөгөөж төрийн эзнийг аль чадах цорын ганц зөвс хамаарах зүйлс аж Кишүн хин нэгнийг дуудахдаа гин буруутайгаа мэдэрсээ байв. Тиймээс Мишфина түнд хүн хулгаарсан мэт биш. Харин өгсөн хүмүүсийг дуудаж хоёр дахь боломж олгож олно гэв. Кишүнгийн санал тайвширч хэнийг дуудахаа өөрөө сонгож болох уу гэж асуулаа. Мишфина түнд энэ нь санамсаргүй байдаг бөгөөд шийдвэр гаргах гэж яарах хэрэггүй гэж хэлв. Тэр шин Кишүн шийдвэрээ гаргаж баатрыг шууд хойд төрөлтөн төрүүлэхээ шийджээ. Тэрээр хамгийн хүчрхэг баатрыг дуудахын тулд хамаг манаага зад зурсан дуудлагын шид уншив. Аянгийн нижигэнж Рио нэртэй жахан охин дуудагдан ирлээ. Кишүн өөрийгөө танилцуулж Рио дахин төрсөндөө талархаж байв. Рио дөнгөж дахин төрснийхөө дараа ухаан алтан өнөв. Кишүн түүнийг үнэхээр баатар мөн үү гэж гайхсан ч Мишфина түүнийг хамгийн шилтгэн гэж бодлоо. Өдөлгүй Кишүн ч бас хамаг манагаа шахсны улмаас ухаан албжээ. Риог сэрхэд тэрээр ибгшгүй өвчнөөр шанаж байсан нь тодорхой болов. Тэр гадаа Кишүнтэй уулзаж Кишүн өөрийн дахин төрсөн тухай ярьж өглөө. Рио эрүүл биетэй басандаа талархаж ачиг нь хариулахын тулд Кишүний багтархыг санаж болгов. Кишүний ертөнцид харуулстай хүмүүс ховор байдгийг хэлв. Тиймээс түүнийг өөрийн эцэг нэгтэй эмэгтэй дүүсэж жүжиглэхийг зөвлөв. Риодын санаа талархаж хата босондоо баяртай байлаа. Кишүнд түүний нэр нь гэж тийм мастер Леог санагдуулаад тохгүй байв. Тиймээс Рио нэрээ Рион болгон өөрчлөхөө шийджээ. Тэр шин Кишүн сэрээд сараг орондоо нууц цар орж ирснийг мэдв. Тэр баригдаад хүнжилд орно Мишфинач бас байгааг олж харав. Тэр бас нууцаар орж ирсэн Рионыг олж харав.
Тэр хэсэг зур шин амьдралынхаа талаар эргцүүлэн бодов. Маргааш нь Кишвэн Рионыг гүжигдүү дагуулж авав. Элли яагаад дагуулж ирснийг асуухад Кишвэн өөрсдийнх нь аюулгүй байдлын тулд түшингээ багцраар ахиулах хэрэгтэй гэв. Лука мангасуудаас айжсэн ч Кишвэн түнд тослох шаардлагагүй гэж хэлв. Түүнд туршлага хуваалцах чадвар байгаа тул баг нь мангасуудыг алхад хүн бүрийн түшин нэхэн. Түүнд рүү сүдрийн чонд дайрсан ч Кишвэн шидэрээ хэлбэрхэн номхотгож Рионд тэжээвэр нохо болгон гашуулв. Эфис атшивс хайрч олт болон түүний багийнхан ойртож байгааг анзаарав. Тэд бин зэрэглэж тэтгэвшиг шалгалтынхаа тулд мангасуудыг хүсдэхээр ирснээ тайлбарлав. Кишвэн багийнхаа шинэ гишүүдийг танилцуулав. Атшивс хайрчид тэнд олон охид байгаа татар хаж зовтон одлоо. Сара, Жерард хоёр олдын багийг харчаад буцаж ирээд тэднийг юу хийж ийснийг асуув. Кишвэн тэднийг шалгалтандаа ирсэн гэж хэлсэн ч Сара сандарч гүсүний бүх мангасуудыг аш хэдийн алцсан гэдгийг хэлв. Эфис өөрийн алсын хараа чадвараа ашиглан шалгахад ямар ч мангас үлдээгүй байв. Кишвэн олдоос хүйцэл утсан ч тэр Кишвэнийг ямар хүчрхэг басныг гайхан биширч байжаа. Кишвэнийг удахгүй эс зэрэгчийн тэгших шалгалт өгөх гэж байгаад тэр баяртай байв. Яа өөрийг нь эс зэрэгчийн шалгалтууд тишүүлснийг мэдээгүй Кишвэнд энэ нь цачирлоо. Тэд чаныг усан даруулж Рион түүнийг Алекс гэж нэрвснээ хэлв. Өөрийнх нь нэгэн чадварын ачаар тэр түүнийг ойлгох чадвартай байжээ. Дараагийн хэдэн 7 хоногт Рион багийн бүсэд гишүүдтэй бишбиш хийж Алекстэй татнасав. Нэг шин Сара хэд хэдэн халтгчдыг илрүүлсэн бөгөөд тэд 14 үлээ байв. Кишвэн зээж асан асын хараа чадвараа ашиглан тэдний үзүүлэлтийг шалгалаа. Мэдрэмжээрээ тэд бүгд дөнгөж 20 орчим төвснийх байсан тул Кишвэн Рионг шалгахаар шийдэв. Тэр ихэндээ сандж байсан ч өдөргүй зөвшөөрөв. Кишвэн түүнтэй хамт Клотогийн нэг хэсгийг явуулж шинэ мэдрээс цэжим өгнө. Хастгчд нь Кишвэнээс өшөөгөө авахар хайж буй Кристофийн багийн хочин гишүүд байв. Кишвэн Сара хоёр арсаас харж ур чадварыг нь дүгнэх зур Рион хастгчдын эсрэг толдно. Рион бүх хастгчдыг ялж анхны ясалтаа тэмдэглэх зур Сара замбараагүй байдлыг цэвэрлэнэ. Кишвэн хастгчдын өдөртөгчтэй нүүр тулж түүнийг олцлоо. Энэ хооронд Тристэн хаан тулсад эзэн хаан зээлүүрийн жанжид болох хүн тайж эсгэрээд Тристэн дан басан гүнж шотод нартай уулзалт хийн. Кристофен Тристаны тушаалаар боолуудыг барьж исэн нь тодорхой болно. Эзэн хаан бүтээгдэхүүн сэтгэл дундуур байж тэдний эсрэг холбоо байгуулж буй хүс зэрэгэлдээ Ган, Торж, Торомос гих 3 хаан тулстай дайн дэгдэж магадгүй гэж санаа зовж байна. Тристэн тэднийг 3 хаан тулсыг нийлүүлснээс ч хүчтэй хэмээн дайн зархахыг санал болгов. Хон тайж асгараад мөн адил тэднийг илүү хүчтэй гэж итгэн шинээр олж асан тэжээвэр амьтдаа торшиж үзхийг хүсэж дайн хийх шийдвэрийг дэмжижээ. Жанжин дан болон гүнж нар бүсэд олсод тэдний бодож байгаа шиг сул дорой биш байж магадгүй гэд дайн эхлүүлэхийн эсрэг санал өгөв. Энэхүү мохортолд орсон тул эзэн хаан өөрийн 5 дахь жанжин Клавыг эцсийн санал өгөх хүнээ шийдвэрлэв. Клавт мэдэгдэхээр нэгэн цэрэг шидний хүзүү баатрын одонлоо явна. Хөдөлгөөнгүй зогсох эмэгтэйчүүдээс тэрээр ч хөдөөс түн. Тэрээр шашин дээр хид хідэн эмэгтэй байхыг олж хараад Клавт эзэн хаан дуудаж байгааг мэдэгдэв. Клав үнийг төвхтэй байна хэмээн гомдлохч өөрийн төвхийг ээж гархан басдаг. Тристэн хаан тус хөрш зэрэгэлдээ усуудтайгаа дайн хийш төлөвлөж байгаа бөгөөд Кишвэн Жиогоос тэд Ган хаан тулсын эсрэг усан төрөмгий болж байгааг сонсдог. Түүгээрч барахгүй Жиог Кишвэнд эс зэрэглэлт тэгших даалгаврыг санамсаргүй байдлаар өгдөг. Энэ нь нишвүүдийн тасхан занж хийж буй эс зэрэглэлийн мангасыг устгах тухай Ганы хаанаас ирсэн хүсэлт байв. Багийнхан тасхан руу чиглэх үедээ үүнд Тристэн холбоотой байж магадгүй гэж сэживлэнэ. Гинт тэдний тэргийг зарим эльфүүд зогсоох бөгөөд Кишвэн хааны хүсэлтээр ирсэн гэдгээ тайлбарлав. Эльфүүдийн ахлагч Нэлэс гарч ирэн бүдүүрээр загнасандаа хөлцөж очив. Тэр Эфигийг хараад өөрийн өхөн сүмжтэй андуурцах чирсэн ч өдөргүй алтайгаа ухаарна. Кишвэний сонирхол төрж зомилийн талаар илүү ихийг мэдхийг хүсв. Нэлэс 20 жилийн өмнө тэдэн лөө Гаштлооны хаан халтаж зомил тасхныг аврахын тулд өөрийгөө тархиж болгон өргөж түүний сүд бүсгүй болсон гэж тайлбарлав. Гэвч хэдэн жилийн дараа зөмөл ойд өгсөн байдалтай олдож зөө эргэж ирэхээс имээсэн нишвүүд Гансууд өргөжээ. Сара Эфижийг зомиж босон сууны хүүхэд байх ёстой гэж таамагласан ч Мишфинэ эльф босон суугаас хүүхэд төрөх боломжгүй дурдж Эфижийн эцэг нь хүн байх ёстой гин. Эцэг гэх нь хэн байхаас үл хамааран Эфиж одоо байгаа. Гэр бүлдээ сэтгэл хангасан байна. Газ хурцлуугаа ирхэн ороход Нэлэс тэдэн лөө 3 удаа хастаж эльфүүдийг хулгайч байгаа гэж тэгнэ. Мангасууд хүмүүсийг хулгайч байгаа Кишвэн хачирхалтай гэж үзв. Тэрээр нэгэн төлөвлөгөө боловсруулж тасганыг бүхэлдэн таарсан чулуу хаалт тасгажээ. Тризаны хэсэг цэргүүд ямар нэгэн байдлаар өөрсдийн хяналтанд оруулсан мангасуудыг дагуулсан тасганлуу чиглэнэ. Тэд мангасуудыг хүжүүлэн хүч чадлаараа гайхуулах боловч гинт хаанаас дайрч байгааг мэдэхгүйгээр саманд өртөж сандралд орно. Эфис өөрийн хэд холын зайн байлдааны номон шидийг ашиглан самхаг дээрээс харвана.
Цэргүүдийн нэг нь командлагчдаа нөхцөл байдал хүнд байгааг илтгэж, үйл мэдрэгч явж хайгчдад хүчин сөрж байгааг хэлв. Тэднийг Месфина, Рио хоёр алсан тус командлагч өөрийн хамгийн хүчтэй мангас болох эс зэрэгчийн гигант-лавтыг дуудана. Хүчирхэг аварах бие зэрэгчд Месфина Рионд ганцаараа тусдаж, өөрийгөө батлах боломжийг олгоно. Рион аварах биетийн гар өөдгүйх боловч хартахыг оролдох үедээ салмиан хуучдаг. Тэрээр зөвхөвдөн шидэгдсэн ч өөрийгөө батлахаа шийджээ. Тэрээр Клотов дуудаж 3 шин сэлэм гаргаж ийн. Тэр нохотойгоо хамтарсан давталгаа хийж 3 сэлэм зэрэг эзэмшин аварах биетийг унах үед нь настахна. Аварах биетийг унах үед командлагч түүний хөрхийг тушааснаар тэрээр гаш дөрвзүүлэн жинхэнэ төрхөө иш гаргав. Сара тулдаж чадаагүй сэтгэл дундуур байх ба Кэшвин Рион тэтвштэй байна. Рион өгтхонч сандарсангүй. 3 сэлэмт давталгаагоо дахин нэг удаа ашиглаж мангасыг яшав. Командлагч чалгалтаа уянсан өөрсгцөөр тэрээр Месфинатай хамт баяраа тэмдэглэнэ. Кэшвин Эфес 2 Рионыг асаас харж байх үед тэдэн лөө хүчтэй энергиэр дайрах бөгөөд Кэшвин үүнийг хааж чаддаг. Тэдний өмнө жанжин Клав хаж ирэхэд Кэшвин түүний хүчтэй өрсөлдөгч гэдгийг ухаарч догдож эхэлнэ. Клавт Эфес таалагдж түүнийг өөрийн бол болохоор хостхойг оролдох боловч санаашх шиг нь мэдсэн Кэшвин түүнийг засаана. Тэр өөрийн үнэлгээний ур чадварыг ашиглаж Клавыг онцгой чадвартай мөн мөр ертөнцөөс ирсэн гэдгийг олж харна. Клав тэднийг хоёулаа өөр ертөнцийнх гэдэгт гайхаж Кэшвин Эфесийг хурахыг шаардна. Тэрээр үйл үзэгдэгч болон тасгамлуу бүсгцөөр Кэшвин цамхгийг хуургаж 4 обсидиан гэр бүтээдэг. Кэшвин гинүүдийг давчлахаар илгээсэн боловч тэдгээр нь Клавын мушгийн хаашманд амархан зогсоогдно. Тэрээр ирнүүдийг цахин зайлуулах бөгөөд түүний хүзэг баатууд Кэшвин руу араас нь давтална. Тэднийг бүгд Клавын хасанд орсон байгааг Кэшвин анзаарах бөгөөд Клав Кэшвинийг олоосаа бүслэн багталтайгаар давхархна. Гэвч Эфесийг доороос харах үед нэгэн давталгаа түүний хаалтыг гинт нэвтлэн гүчинэ. Кэшвин ирнүүдэд бариулахаар 4 голом дуудаж тэднийг Клавын хүлэг баатартай тосолдуулахаар явуулав. Хоёр санаа үлдэхэд Клав Кэшвинтэй тосолдохоор өөрийн тайгаа дуудана. Тэд тэнгэрт нисэж бие рүүгээ шидэр харан Клав Кэшвинийг хөөнө. Тэрээр эрчим хүчний дараалсан цохиж төгөхөд Кэшвин болцсон ч давталгаа нь түүний хүлэг баатарууд гэрж тасна. Кэшвин түүнд анхааруулсан ч Клав түүнд орсох хүн олон байгааг хийчүүж тооно. Кэшвин хөөцөлтөнийг зогсооход Клав өөрийн хүчээр хүссэн бүхнээ хийж чадна гэж асуурна. Кэшвин түүний их занд дургуйсан. Тэд бие рүүгээ тавчлаа. Хүчтэй мөргөлдөн болж Кэшвиний таяг сүрэн Клавын нүрэн сарвын үлдэнэ. Тэрээр сарвнаасаа болж газар шахан өөрийн хамгийн хүчтэй эс зэрэглийн шидэр Кэшвинийг бод нэрхгээ тангаруулна. Тэрээр энерги хөрөмжлөх бөгөөд түүний эргэн тойронд ойр хавийн бүх зүйлийг сар хаюуштай хойлож дуусна. Өөр сонгогдгүй болсон Кэшвин өөрийн шин тайг болох эс зэрэглийн хар гамшиг гаргаж ирв. Тэрээр энерги төвлөрүүлж түүнийг хатаасан хэлбэрт хувирх нь тэр Клав руу өсөрч түүний шидийг шууд засгийн зэрэгцээ хоёр хөлийг нь тастав. Кэшвин түүнийг дуусгахаас өмнө тэрээр жанжин Тристэн даврагтан орон зайг шилжүүлэн загтдаг. Тристэн нэрхүүдийн тасгамшуу хийсэн халдлагын ардаснаа хүлээн зөвшөөрөөд шууд орон зайг шилжүүлэн олгоно. Кэшвин тулааны хаа төгсгөл сэтгэл дундуур үлдсэн ч эльфүүд яштай тэмдэглэнэ. Месфина, Сара, Рионер Кэшвин дээр хинэн төрөөж чачиж матуулахаа үзэхээр уушна. Рион шин ур чадвар эзэмшин уралдаанд төрөөж Кэшвин түүнд аварах биетийг ялсанд нь баяр хүргэв. Энэ хооронд Трисонд Клав Тристний гинжинд хүлэгдсэн байдалтай сэрнэ. Түүний хүж идэгсэн ч Тристэн түүнийг өөр ертөнцийнх гэдгээр нь туршилт хийж өөрийнх нь боолодоор тамлуулна. Эльфүүд баяраа тэмдэглэж найш хийх бөгөөд Кэшвин асаа сайжирна. Эфес түүнтэй нэгдэж Кэшвин нөхдөө хамгаалахын тулд илүү хүчтэй болохоор шийдэж тэдэнтэй хамт байгаадаа хичнээн азтай байгаагаа илэрхийлнэ. Эфес ээжийнхээ тухай илүү ихийг мэдсэндээ баяртай байгаа бөгөөд нийцсээс ээжийнх нь байсан мөсний чимэглэлийг хүчлэгчээ. Кэшвин түүнд зөөж өгөхөд багийн бусад гишүүд тэдэнтэй нэгфэрнэ. Нэгэн эльф охин Кэшвин дээр ирж тасхныг хамгаалсан талархал илэрхийлэх боловч өдөлгүй тусгай зүйл ашиглан төрхөө урчилж түүнийг ажигч байсан Гауны хаан гэдгээ ичхэнэ. Тэр Кэшвинд баяр хүргэж эс зэрэгжлийн тэгшиг шалгалтыг дасныг хэлв. Багийн хүн түүнд баяр хүрэх бөгөөд хаан бусад эс зэрэгжлийн адил явдал хайрчтай хийх үзүүлэн талааныг багтаасан цааш архислаж болно гэдгийг дуулгана. Үүнийг сонсоод Кэшвин бусад хүчрхэг адил явдал хайрчтай талбартаа догтлон өөрийгөө барьж чадалгүй зөвхөн инээн зөвчсөн. Түүний тулаанд дуртай цанд гайхаагүй багийнхан дараагийн адил явдал руугаа мортох бөгөөд энэ түүх үгээр өндөрч байна. Ингээд энхүү рекап өндөрч байна. Үзсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Хэрв танд таалагдсан бол лайк дарж манай сувг супер түлээрэй.